Өнөөдөр зөвшөөрөгдсөн 14 аж ахуй нэгж байгууллагын ажилтан албан хаагчдыг замын хөдөлгөөнд оролцох үеэр цагдаа нар PCR шинжилгээний хариу шаардаж эхэлсэн. Ингэхдээ шинжилгээний хариуны хүчинтэй хугацаа буюу 72 цаг өнгөрсөн бол дахин өгөх хэрэгтэй гэсэн шаардлага тавьсан байна. Гэтэл үдээс хойш нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Сум Явзар 2-р сарын 8-нд шинжилгээ өгч өгсөн төрийн албан хаагчид тэр бичгээ үзүүлээд ажилдаа явж болно. За аль эсвэл гэр бүлийнхэн гишүүний шинжилгээний хариуг харуулад хөдөлгөөнд оролцож болно гэсэн тайлбарыг өгсөн юм. Өнөөдрөөс зөвшөөрөгдсөн 14 чиг үүргийн байгууллагын ажилтан албан хаагчдын 5 хүртэлх хувь нь ажилдаа явж замын хөдөлгөөнд нийтийн тээвэр болон хувийн оноогоор оролцохоор байсан. Энэ үеэр уулзрууд дээр үл ойлголцол болж багахгүй саадсан байна. Төрийн болон төрийн захиргааны ажилтан албан хаагчдаас бол PCR хэлгээ авчихсан шүү дээ. Гэтэл энэ хүмүүс маань тэр шинжилгээ өгсөн бичиг баримтаа авч явахгүй байна. Тэгээ зандаар очиад би өгчихсөн гэдэг нэг үнэлэх байгууллагын бичигээр сосоод ингээд ар ардаа машин төгжээд өнөөдөр нэг тийм юм боллоо шүү дээ. Нийслэлийн нутаг дэвсгэр дээр хөл хорионы үеийн зохион байгуулалт иргэдэд ойлгомжгүй байх тохиолдлууд гарсаар байна. Хотын дарга хэлж байгаагаар тун ойлгомжтой шийдвэр гаргаад байхад яг хэн үүнийг буруу ойлгож ажиллаа хийж байгаа цагдаа нарт буруу үүрэг өгсөн бэ гэдгийг яаралтай тодруулах хэрэгтэй гэсэн юм. Тэгээ яагаад өгсөн үүрэг даалгавар өнөөдөр 2 сарын 11 болчихд юм. 2 сарын 8-наас хойш өгсөн шинжилгээ өгсөн нэг өрх нэг аянд одоо хамрагдаад явж байгаа төрийн албаа хаагчид хувийн үйлчлэгээний одоо худалдаа эрхэлсэн улсууд ийм болж одоо шин тэр өрхийнхөө хамрагдсан бичгээ үзүүлээд тэр явах ёстой шүү дээ. Хүн болгоноос PCR-ын шинжилгээ авна гэж хэрнэ хин гэчийн юм ухаантай үн хэлчихвээ. Тэр 72 цагийг одоо хаанаас гаргасан юм бэ? Хин гаргасан юм бэ 72 цагийг? 2 сарын 8-наас хойш төрийн албан хаагчдын шинжилгээнд хамрагдсан болон нэг хаалга нэг шинжилгээ гэсэн үйл ажиллагаанд хамрагдсан шинжилгээнүүд бол хүчин төгөлөр байна гэдгээ нийтийн мэдээллийн ханд доотлон бол тусгайлан 3 заалтыг би бичиж өгч мэдээлсэн байгаа. Нийслэлийн удирдлагын хэлж байгаагаар 2-р сарын 8-наас хойш шинжилгээ өгсөн төрийн албан хаагчид хувийн худалдаа эрхлэгчид шинжилгээнд хамрагдсан бичгээ үзүүлээд явах ёстой. Дахиж 72 цагийн доторх шинжилгээг зөвшөөрөгдсөн байгууллагын ажилтнуудаас нэхэхгүй байх үүргийг тээврийн цагдаагийн албаны замын хөдөлгөөн зохицуулах хэлтсийн дараа хурандаа батуулдад өгсөн юм. Мөн өглөө оройн ачааллын үед нийтийн тээврийн хэрэгслийг нэмэгдүүлэх зохицуулалт хийхийг хотын дарга үүрэг болгосон байна. Өчигдөрөөс эхлээд PCR